Монгол орны зүүн хойд хэсэгт ойд хээрээс тал хээрийн бүсэд шилжих заах дорших Тосонхулстай нам уулс хуурай гэрийн экосистемийг хадгалан хадгалах цагаан зэрийн тоо тоог нэмэгдүүлэх өсөн үржих таатай нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор байгалийн нөөц газрын ангиллаар 1998 он улсын тусгай хамгаалалтанд авчээ. Тус нөөц газар нь салаа тууратан амьтдын гол төлөөлөгч болох цагаан зэр төлөлдөж эдээшилдэг бэлчээрийн гол газар нутаг юм. Тус байгалийн нөөц газар нь дархан заазад газруудын Дорнод аймгийн хамгаалтын захиргаанд харьяалагддаг. Нийт 139 зүйл шувуу тэмдэглэгдснээс махчин шувуудаас шилийн сар, идлэг шунхур, зэрд шунхур, хээрийн бүргэд байгалийн нөөц газарт түгээмэл дархлалтай 25 овогт хамаарах 80 зүйл ургамал бүртгэгдсэн. Температур 1-р сард хас 20 градус, 7-р сард нэмэх 20 градус. Жилд дунджаар 200-аас 280 мм хурд унц сундаг. Хувьд бахтаа бахтай Улаанбаатар өндөр хаан Чойбалсан чиглэлийн төв замын хойно орших тул далайн түвшнээс дээш дунджаар 900-аас 1000 м хамгийн өндөр цэг нь 1240.5 м өндөртөө Норовлин овоо. Нам цэг нь хотнтын нуурын хойд захад 767.4 м байна. Газарт 200 орчим айл өрх 90 гаруй мянган толгой малтайгаар уламжлалт мал аж ахуй эрхлэн амьдардаг. ТНС олон улсын байгуул 2009 оноос Дорнод хамгаалалтын захиргаа автгийн малчит цумын засаг даргын тамгын газар иргэдийн төлөөлөгчтэй хамтран нөөц газрын менежментийг сайжруулахаар ажиллаж байна.
Улсын байгуулах нь байгаль хамгаалах ажлыг өөрсдийн боловсруулсан шилдэг аргаар эрдэмтэн судлаачид нутгийн иргэд төр захиргааны байгууллагатай хамтран хамгаалан ажиллаж байна.